За, ингээд манай зуслан гэр бүл хүүхдийн зуслангийн Монгол сайхан зоог шүүсүүд маань гарч эхэлж байна. За, хорхог, боодог, за сайхан хонины шинэ гэдэс, өвчүү толгой, бууз, хуушуур, цуван, гурилтай шүл, за гуляш гэл ер нь тэгэл Монгол зоогнууд энэ бүгдээрээ байгаа дөө. Та бүхэн маань ирээ сайхан захиалаад зоог шүүсэн бас хүртээрээ. За, захиалгын Манайхан түр хүлээж байгаа одоохон хоол нь гарлаа. 40 бетаных нь гарч байна. За, энд болохоор тогоотой орох нь гарч байна. Хоолоо зооглож байна. За, манай бод хоолоо авцсан уу? За. Манай хоолоо зоогоо авцсан уу? Авцаа. За. А манай хоол ундаа авцсан уу? За, зөв. Оо. За, зоог нь ирсэн манайхаа. Хүүхдүүд тоглож байна. Улаанбаатар хотоос бас гэдэс захиалж идээд сайхан агаарт амарж байгаа хүмүүс байгаа. Тэр хүмүүст бас сайхан хорхогноос амсуулж байна. За, маань хорхог зооглоорой. За. Сүүтэй цай, халуун цай. За, сүүтэй цай маа. Халуун савтай сүүтэй цай авах уу? За. Аа. Халуун савтай сүүтэй цай авах уу? Оо, юу даалуу тоглоод байгаа юм. Даалуу тоглож. Даалуу тоглож ирсэн. Одоо сүүтэй цай авах уу? За, авъя. За. За, халуун савтай цай. Ямар? А? Тооцоогоо хийцэн байгаа тий. Тий. Халуун савтай сүүтэй цай. Зуны сайхан нарлаг өдөр хүүхдүүд маань гадаа тоглоод л гоё байна да. За, одоо зуны зугаатай амралт хүүхдүүдийн хичээл ном амраад эхэлсэн. Хүүхдүүд маань ингээд агаар салхинд Д витамин ингээд нарнаас аваад агаараасаа сайхан эрчим энерги дархлаагаа сэргээгээд ингээд сайхан байж байна. За, энэ бол бүх хүүхдүүдийг бол байгаль ихтэй энэ сайхан шороотойгоо, зүлэгтэйгээ, ногоотойгоо, модтойгоо ингэж сайхан байгаль ихтэй ойрхон байх хэрэгтэй. Болж игэл бас хурга тугал биш, хурга хариулах, тугаланд гүйлэх бас ажлыг бас хийлгэж байх хэрэгтэй. Манай энэ жилийн хөдөлмөр зуслан маань жоохон бас зөвшөөрөл савнаас авахгуулаад бас болж өгөхгүй байна. Тэгэхээр бас энэ жилдээ хойшлох шинжтэй болоо явчлаа. За, манай нөгөө 7 сарын 15-нд болох фестивалдаа бас зориулаад ингээд хөгжим мөгжмөө бэлдээд юмнуудаас бэлдээд байгаа. Сайхчуудад зориулсан волейболын тэмцээн 3 сая төгрөг, бүхэн барилдаа 2 сая төгрөг, за бильярд 1 сая, хүзрийн хан 1 сая гэдэг тэмцээнүүд байгаа. За, тэрний дээр нь 7 сарын 15-нд болох фестивал дээр хүүхдүүдийн олон төрлийн бас тэмцээн уралдааныг бас зохион байгуулъя гэж бодож байна. За, жишээлбэл одоо 7 настай хүүхдийн одоо барилдаан, 8 настай хүүхдийн барилдаан, 9 настай хүүхдийн барилдаан, 10 настай хүүхдийн барилдаан, 11 настай хүүхдийн барилдаанууд бүгдээрээ ингээд төрөөс хүүхдүүд унадаг дугуй мугуутай ингээд 2 3 4-т орсон хүүхдүүд гарын бэлэгтэй ийм тэмцээн уралдаан. За, дээр нь хүүхдүүд зориулсан шатрын тэмцээн. За, шатрын тэмцээн бол бас ингээд сая төгрөгийн шагналын сантай, зам бүжиг дуу муу бүгдээрээ ингээд 500 мянга сая төгрөгийн шагналын сантай. За, гүйлтүүд болно бас ингээд нас насанд нь хүүхдийн гүйлтүүд болно бас л 500 мянган төгрөгийн шагналын сантай ингээд. За, энэ ирээдүй болсон хүүхдүүд рүүгээ хандсан миний одоо тоглоом.